어눌한 자를 데리고 여호와 예수께로 나왔습니다. Тэд дүлий хэл ярианы согогтой хүнийг Есүс дээр авчирсан байна. 귀를 듣지 못하고 Сонсдоггүй. 말을 제대로 못하는 사람이에요. За тэгээ хэл ярианы согогтой хүн байсан байна. 이 귀와 입은 연결돼 있습니다. За энэ сонсгол болоод ярих хоёр хоорондоо холбоотой байдаг. 듣지 못하는 사람은요. За сайн сонсож чаддаггүй хүн 말하지 못해요. ярьж чаддаггүй. 우리 농아인들 계시죠? За нөө сонсголгүй ахын дүүсгээ байдаг тийм ээ. 네, 그 농아인들 보면 참 답답합니다. За сонсголгүй ахын дүүсийг харахаар ингээд нэг юм давчитсан сэтгэл. 잘 듣지 못하고 сайн сонсож чадахгүй. 그러니까 잘 말하지 못해요. За тэгээ тийм болохоор сайн ярьж чаддаггүй. 그런데 이 사람을 예수님께로 데려와서요. За тэгээ тийм нэг хүнийг Есүс рүү дагуулж ирээд 예수님이 그 양쪽 손가락을 양귀에 넣으시고 за тэгсэн чинь Есүс тэр хоёр хүний чихэнд нь хуруугаа хийгээд 혀에 손을 대시고 хилэнд нь гараа үргээд 하나를 우러러 기도하시면서 이렇게 외치십니다. за тэнгэр өөд ширтэн санаа алдаад ингэж хэлсэн байна. 34절에 보시면 За 34 дээр 에바다라고 하셔요. Ифата гэсэн байна. 자, 이 에바다라는 뜻이 뭐냐면 За Ифата гэдэг нь юу гэсэн утгатай вэ гэхээр 열리라라는 뜻이에요. нээгдээ гэсэн утгатай. 귀가 열리고 입이 열리는 겁니다. За чихэнч нээгдээ, даманч нээгдээ гэсэн байна. 이 35절에 보시면요. За 35 дээрээс харах юм бол 그의 귀가 열리고 혀에 맺힌 것이 곧 풀려 말이 분명하더라. өнөө хүний сонсгол нь нээгдээд хэлнийх нь согог арилж зөв ярих болов гэж. 양 귀가 열리고 Хоёр чихэн нээгдсэн. 혀가 풀려서 말이 분명해진 거예요. За тэгээ нөгөө хэлнийх нь согог нь арилаад зүгээр ярьдаг болсон байна. 이것은 한 영혼이 확실히 구원받는 모습을 가리킵니다. За энэ нь юу илэрхийлж байгаа нөхөр нэг сүнс баттай аврагдаж байгаа гэдгийг илэрхийлэн харуулж байна. 우리도 왜 그런 먼 테를지까지 수양관의 영혼들을 데리고 가냐? За бид нар хааваас нь тэр тэрэлж рүү яагаад энэ төрсэн сүнснүүдийг аваад явдаг вэ? 차비도 많이 들고 돈도 많이 듭니다. Үнэхээр ингээл замын зардалч их мөнгө орж ийн хажуугаар нь урсгал зардлууд ч ихсэн их гарч. 세상 사람들은 놀러 다니잖아요. За ертөнцийн хүмүүс бол ингээл тоглож наадахаар аялал зугаалахаар явдаг. 근데 우리는 놀러 가는 게 아니에요. Харин бид нар болохоор тийшээ аялал зугаалахаар яваагүй. 3박 4일 동안 말씀을 듣고 구원받기 위해서 갑니다. 3 шөнө 4 өдрийн турш зөвхөн үг сонсохын төлтөл явдаг. 세상 사람들은 어리석다라고 비난합니다. За ийм нөхцөл байдлыг маань ертөнцийн хүмүүс хараад ямар мангар юм бэ гэж ярьдаг. 그런데 그 테를지 수양관에서 영혼의 귀가 열리고 말이 분명해지는 거예요. Гэтэл тэр тэрэлжид очиод хүмүүсийн сонсгол нь нээгдээд хэл ярианыхын согог арилдаг. 여러분 이 귀 먹고 어눌한 자는요 우리 주변의 영혼들을 가리킵니다. Тэгэхээр энэ дээр гарч байгаа дүлийн хэл ярианы согогтой хүн гэдэг нь бидний эргэн тойронд байгаа аврагдаагүй сүнсийг хэлж байгаа. 우리 주변의 영혼들은요 Бидний эргэн тойронд байгаа тэр сүнснүүд 두 귀를 가지고 있지만 전혀 듣지 못하는 영혼들. хоёр чихтэй ч гэсэндээ огтоосоо сонсохгүй байна. 육신적인 얘기들은 듣지만요 Мах бодтой холбоотой үгийг сонсохын хувьд сонсоод байгаа ирнэ. 영혼의 귀가 닫혀서 하나님의 말씀을 전혀 듣지 못합니다. Сүнснийхэн чих дүлэрч гисэн учраас бурхантай холбоотой зүйлийг аль болох сонсохгүй байх гэж оролдож байна. 그러니까 영생의 말씀을 듣지 못하고 구원받지 못하는 거예요. Нөгөө мөнх амийн үгийг олж сонсож чадахгүй байгаа учраас сүнс нь аврагдаж чадахгүй яа. 영원한 지옥이 있는 줄도 모르고 살아갑니다. Мөнхийн там байгаа гэдгийг ч гэсэндээ мэдэхгүй амьдрсаар л байна. 우리는 그 영혼들을 데리고 예수님 앞으로 데려가야 돼요. Бид нэр тэр сүнсийг дагуулж ирээд Есүсийн өмнө аваачих ёстой. 그것이 우리가 해야 될 일입니다. Тэр л бидний хийх ёстой ажил. 우리가 왜 이번 수양회를 온 마음과 힘과 목숨을 다해 준비해야 되냐? Бид нар яагаад энэ зуны Библийн семинарт бүхий л зүрх сэтгэл амь насаа золиослон барин байж бэлдэж байгаа вэ? 그 사랑하는 영혼들의 두 귀를 열어줘야 됩니다. Тэр хайртай сүнснүүдийнхээ чихийг нээх хэрэгтэй. 귀가 닫혀 있기 때문에 듣지 못하는 거예요. Тэр хүмүүсийн чих нь 예수님이 이 두 귀가 닫혀 있는 사람을 열어주십니다. За Есүс энэ хүн нөгөө Есүс өөр дээр нэрсэн дүлийн хүний чихийг нээж өгсөн байна. 34절, 35절. За 34, 35. 예, 34절, 35절 다시 한번 같이 За 읽어보겠습니다. 34, 35-ыг дахиад хамтдаа уншийе. Есүс тэнгэр өөд ширтэн санаа алдаад түүнд Ифата буюу нээгд гэж тушаасан мөнөө хүний сонсгол нь нээгдээд хэлний согог арилж зөв ярих болов. 예수님이 에바다라고 하셨어요. Есүс эзэн Ифата гэж айлж хэлсэн байна. 예수님의 말씀에는 능력이 있습니다. Есүс эзний айлдж хэлж байгаа тэр үгэнд нь хүч чадал байна. 그 두 귀가 실제로 열리는 거예요. Тэр хүний хоёр чих нь үнэхээр нээгдсэн байна. 그의 귀가 열리고 혀에 맺힌 것이 곧 풀려 말이 분명하더라.
Өнөө хүний сонсголон нэгдээд хэлний согог арилж зөв ярих болов гэсэн. 우리가 이번 테를지 수양에 그 사랑하는 영혼들을 데려가는 목적입니다. Тэгэхээр бид бүхэн яагаад энэ жилийн зуны Библийн семинараар хүмүүс дагуулж явж байгаа вэ гэдгийн зорилго нь энд оршиж байна. 몽골 전국교회 성도들이 한 마음이 돼서 전도할 때요. Монголд байгаа бүхий л чуулгануудын итгэгч ахындус бүгдээрээ нэг зүрх сэтгэлийг өвөртлөө 분명히 예수님이 그 자리에 함께 하시고 역사하실 거예요. сайн мэдээ тараадаг мөн Есүс эзэн тэнд өөрийн бичлэн байж сайн мэдээг тунхагладаг учраас 에바다 하실 겁니다. Ефата гэж тэнд очиод хэлээ. 그 두 귀가 열리고 혀에 맺힌 것이 풀릴 수 있어요. Сонсголон нэгдээд хэлнийхээ согог харьлаа зөв ярьж чаддаг болно. 우리는 그 믿음을 가지고 수양회를 준비하는 Бид 겁니다. нар ийм итгэлийг өвөртлөөд зуныхаа семинарт бэлдэж эхлэх хэрэгтэй. 1년을 전도하고 2년을 전도하고 3년을 전도해도 구원 못 받았던 영혼이요. 1 жил сайн мэдээ тараагаад 2 жил сайн мэдээ тараагаад 3 жил сайн мэдээ тараагаад аврагдаагүй сүнс 우리가 이번 수양회에 그 귀가 열리고 구원받을 수 있다는 믿음을 가지고 전도하는 겁니다. тэр сүнсэнд бид нэр энэ удаа сайн мэдээ тараах юм бол очиод чихэн нээгдэн шүү дээ гэсэн тийм итгэлээр дагуулад явах юм бол нээгдэнэ гэсэн үг. 자, 근데 우리는요. За бид нар 어떻게 이 수양회를 준비해야 될까요? яаж зуныхаа семинарт бэлдэх вэ? 예수님은 그 두 귀를 열어줄 능력이 있는데 Есүс эзэнд хоёр чихийг нээж өгч чадах хүч байгаа. 먼저 구원받은 그리스도인이 올바른 마음으로 준비를 해야 됩니다. Тийм учраас төрүүлээд аврагдсан Христэд итгэгч хүн сэтгэлийн зөв зохистой байр байдлаас семинартаа бэлдэж оролцох ёстой. 그냥 놀러 간다라고 테를지를 데려가서는 안 됩니다. Зүгээр нэг аялаа дэрий, зугаалаа дэрийгээ тухайн хүнийгээ дагуулаад тэрэлж рүү явчих. 정말 구원받을 영혼을 데려가야 돼요. Үнэхээр баттай аврагдчих тийм магадлалтай сүнсээ дагуулад явах 자, хэрэгтэй. 작년도 한번 생각해 보면요. Өнгөрсөн жилийг нэг эргээд харах юм бол 너무 많은 분들을 데려가서 감사했는데 олон хүн тэнд очсон нь талархмаар хэрэг. 그 중에는 정말 말씀 듣고 구원받으려는 마음으로 오신 분도 있었지만 Мэдээж энэ тэр хүмүүс дотор үнэхээр очиод үгийг сонсоод баттай аврагдчих гэсэн чин сэтгэлтэй хүмүүс байсан ч гэсэн 근데 어떤 분들은 전혀 모르고 오신 분도 많았어요. зарим хүмүүс ногтоосоо юу болох байгааг нь мэдчихгүй зүгээр дагаад ирчихсэн хүмүүс бас олон байсан. 그냥 테를지 간다고 좋아서 왔는데 Зүгээр л тэрэлж рүү явна гингүүт нь баярлал дагаад ирсэн. 엄청 많은 사람들이 모여 있고 Маш олон хүмүүс сугалсан. 숙소도 불편하고 Тэгэл очисон олоолаа байсан болохоор нөгөө байрлах газар нь туухгүй. 어디 놀러 가는 것도 아니고 Зүгээр нэг очисон чинь нөгөө аялал зугаалга биш байсан. 나가지 못하게 막혀져 있고 Зүгээр нэг ингээл нэг газар аваачаал хашаа торцсон. 어떤 분은 막 화를 내고 Зарим нь ууралсан. 집에 간다고 하고 Зарим нь гэрлүүгөө явлаа гэсэн. 실제 간 분도 있어요. Үнэхээр явсан хүмүүс ч гэсэн гарсан. 아시죠? Мэдж байгаа үстэй тий. 그러니까 너무 준비가 안 돼서 참여한 거예요. Үнэхээр ямар ч бэлтгэлгүйгээр дагуулж яваад оролцуулчих. 물론 전도한 분은요 간절한 마음으로 데려온 겁니다. Мэдээж сайн мэдээ тарааж байгаа хүн нь бол аль болох хамаг зүйлээ зориулаад чин сэтгэлээрээ дагуулаа явсан. 아유 테를지 좋은데 가서 바람 쐬고 오자. Гэтэ нэг тэрэлжгээд нэг гой газар очиод нэг агаар амьсгалаад ирье. 뭐 그런 말로라도 그분을 데려간 그 마음은 간절하죠. гэж хэлээж ч болов тухайн хүнээ дагуулад явчих гэсэн чин сэтгэлийг нь бол ойлгож байна. 자 근데 올해는요 Гэхдээ энэ жил 그렇게 전도해서는 안 돼요. бити тэгж сайн мэдээ тараагаарай. 우리가요 이번에 많은 수를 데려가는 게 중요한 게 아니라 Энэ жил бидний хувьд олон хүнийг дагуулж явах нь чухал биш. 정말 구원 받을 수 있는 마음이 있는 영혼들을 데려가야 돼요. Үнэхээр аврагдчих гэсэн зүрх сэтгэлтэй тэр сүнснүүдийг л аваад явах. 그 마음을 준비시켜서 데려가야 돼요. Тэр зүрх сэтгэлийг нь бэлдээд бид бүхэн аваад явах ёстой. 준비 안 된 분들이 많이 가면요. Үнэхээр зүрх сэтгэл нь бэлтгэдэггүй хүмүүс олноороо тэнд очих юм бол 오히려 전체 분위기를 흐트러뜨려요. эсрэгээрээ нөгөө тэнд байгаа хүмүүсийн уур амьсгалыг нь үгүй хийгээд байдаг. 막 몇 사람이 화를 내고 За нэг хэдэн хүн тэнд очиод уураллаа. 막 집에 간다고 하고 Гэтэ гэр орон руугаа буцлаа гэж хэлээ. 말씀도 안 듣고 Өгч сонсохгүй. 그냥 숙소에 누워 있고 Ингээл нөгөө нэг байрлаж байгаа газараа хөвтөөд байлаа. 그런 분들이 많으면요. За ийм хүн олон гараад ирэхээр 전도한 분도 마음이 힘들고 нөгөө сайн мэдээ тарааж байгаа хүнд нь ч хэцүү. 또 새로 말씀 들을 분들도 그런 분들 보면서 마음이 상하는 거예요. Нөгөө нэг сайн мэдээ сонсох гээд очижчихсан шинэ хүмүүсийн сэтгэл нь ч гэсэндээ дагаа сонирн болчдөг. 그러니까 그런 분들을 우리가 많이 데려가는 게 중요한 게 아니에요. Тийм учраас тийм хүн олныг дагуулж явна гэдэг нь чухал биш ээ. 자, 우리가 이 2달간 해야 될 일이 있어요. Бид нарын энэ 2 сарын хугацаанд хийх ёстой ажил байна. 분명히 예수님이 그 영혼들의 귀를 열어 주실 텐데 Мэдээж Есүс эзэн тэдгэр хүмүүсийн чихийг нь гарцаагүй нээж өгнө. 분명히 테를지 수양관에서 에바다 하실 텐데 Гарцаагүй тэрхүү зуны семинарын газарт очиж Ефата гэж айлдаж хэлнэ. 우리가 그 수양에 그 영혼들을 데려가기 위해서
이 2달간 잘 준비하는 게 중요합니다. Тийм учраас бид нар энэ үлдсэн 2 сарынхаа хугацаанд нөгөө хүмүүсийн зүрх сэтгэлийн нэг тал дээр хичээнгүйлэн сайн ажиллах хэрэгтэй. 뭘 준비해야 될까? Юу бэлдэх хэрэгтэй? 자, 한번 찾아보겠습니다. За үгнээс олъё. 요한복음 11장 Иохан 11 자, 요한복음 21장에 죽은 지 4일 된 나사로를 살리시는 장면이 나옵니다. За Иохан 21 юм байна. 아론닉? 11 맞아요. За одоо Иохан 11-р бүлэг дээр үгсэн Лазарыг амьлуулж байгаа үйл явдал гардаг. 근데 이 나사로를 살리시는데요. За Лазарыг амьлуулаа. 그 나사로의 장례식에 참여한 사람들에게 먼저 하라고 명령하신 일이 있어요. За тэгээд дэрхүү Лазарын ажил явдалд нь оролцож байгаа хүмүүст төрүүлээд айлдаж хэлсэн нэг үг байгаа. 이 나사로의 장례식에 참여한 사람은 나사로를 정말 사랑하는 가족과 친구들이었습니다. За тэгээд Лазарын оршуулгын тэрхүү ажил явдалд нь оролцож байгаа хүмүүс нь Лазарыг үнэхээр их хайрладаг ойр дотныхон болон гэр бүлийнхэн нь байсан. 근데 그 사람들에게 뭘 За 말씀하시냐면 тэр хүмүүс юу гэж айлдаж хэлсэн бэ гэхээр 자, 38절부터 보면요. 8 дугаар ишлэлээс 예, 고친네마스 두친두루. 38-аас 44. 예, 이게 나사로를 살리시는 장면인데 За энэ болохоор Лазарыг амьлуулж байгаа үйл явдал гарч байгаа. 예, 한번 잘 보십시오. За сайн хараарай. 읽어드릴게요. За уншиж өгье. Есүс дахиад л дотроо гүнээ шаналж булшин дээр хурч ирэв. Энэ нь агуй байсан бөгөөд амийг нь хатаар тагалсан байлаа. Есүс хатыг зайлуул гэхэд талигаачийн дүү Марта түнд эзэн тэр үхэд 4 хонож байгаа тул одоо өмхирсэн байгаа гэж хэлв. Есүс Мартад "Хэрв чи итгэвэл Бурхны алдрыг харна гэж би чамд хэлсэн босуу" гэлээ. Тэгээд тэд хатыг зайлуулв. Есүс дээшээ харан "Аава, та намайг сонссонд танд би талархаж байна. Та намайг үргэлж сонсдгийг би мэдсэн. Та намайг илгээсэн гэдэгт итгүүлэхийн тулд тойрон зогсох олны төлөө би үүнийг хэллээ" гэв. Тэр ийн айлдаад чанга дуугаар "Лазар гараад ир" гэж хашгирав. Талигаач гар хөл нь оршуулгын боолтоор болттой, нүүр нь алчуураар ороолттой чигээрээ гарч ирэв. Есүс тэдэнд "Тайлж түүнийг явуул" гэв. 43절에 보시면요. За 43 дээрээс харвал 예수님이 큰 소리로 나사로야 나오라라고 하시니까 Есүс чинь чанга дуугаар Лазараа гараад ир гэж хэлсэн. 그 죽은 지 사흘 된 나사로가 배를 동인 채로 나오잖아요. За тэгээд үхээд 4 хонжигсан Лазар тэрхүү болшнасаа гарч ирсэн байна. 예수님의 말씀에는 힘이 있는 겁니다. Тэгэхээр Есүс эзний үгэнд хүч байна. 죽은 영혼을 살리는 거예요. Тэгэхээр үхсэн сүнсийг амьлуулж байна. 자, 근데 이 나사로를 살리기 전에 뭘 За 명령하셨냐면 тэгвэл Лазарыг амьлуулахаасаа өмнө юу гэж тушаасан бэ гэхээр 그 나사로를 사랑하는 가족들과 친구들에게 명령하신 겁니다. Лазарын тэрхүү хайртай гэр бүл болоод найз нөхдөд нь ингэж айлдаж хэлсэн. 그 이스라엘의 무덤은 큰 동굴 속에 시체를 갖다 둡니다. За Израильчууд болохоор нас орсон хүнийхээ цогцыг хадан булшинд авчиж тавьдаг. 그 동굴 입구가 큰 돌로 막혀 있어요. За тэгээ хадан булшны амыг нь маш том хадаар тагалдаг. 39절에 보시면 За 39 дээрээс харвал 돌을 옮겨 놓으라. хатыг зайлуул гэсэн байна. 엄청나게 큰 무거운 돌이 막혀 있으니까 Маш том хадаар тагалчихсан байгаа учраас 그곳에 모인 사람들에게 돌을 옮겨 놓으라라고 하시죠. тэнд цуглуулчихсан байгаа хүмүүст тийм ээ тэр чулууг нь зайлуулаа гэж хэлсэн. 무거운 돌이니까요. Маш хүнд хад байсан. 혼자 힘으로 밀어서 옮길 수 없어요. Тэр хүнд хадыг ганцаараа холдуулах, зайлуулах ямар ч боломжгүй байсан. 정말 나사로를 사랑하는 사람들이 함께 그 돌을 밀어서 옮겼을 겁니다. Үнэхээр Лазарыг чин сэтгэлээсээ хайрладаг тэдгэр хүмүүс хамтдаа нийлж тэр хадыг зайлуулсан. 돌이 막혀 있으면요. Тэр хад тэндээ таглаатай байх юм бол 예수님이 나사로를 살려도 나올 수 있어 없어요? Есүс Лазарыг амьлуулсан ч Лазар тэр дотроос гарч ирж чадахгүй юу? 못 나와요. Чадахгүй. 돌을 먼저 옮겨 놓고 Хамгийн эхлээд тэр хадыг нь зайлуулах хэрэгтэй. 예수님이 살려서 나오는 거예요. Тэгээд Есүс амьлуулад гарч ирэх хэрэгтэй. 여러분, 우리가 테를치 수양회 되기까지 뭘 준비해야 되냐? За тэгвэл бид нэр зуны Библийн семинар болох хүртэл юу бэлдэх хэрэгтэй вэ? 우리 гэхээр 초일발산 성도들한테도 주님이 말씀하시는 겁니다. энэ чой болсон чуулганы ахан дүүс ч гэсэндээ эзэн ингэж айлдаж хийж байна. 돌을 옮겨 놓으라. Хадыг зайлуул.
우리가요 이 돌을 옮겨야 돼요. Бид нар энэ хадыг зайлуулах хэрэгтэй. 그 죽은 영혼이 살아나는데 방해되는 그 돌을 옮겨야 됩니다. Тэр өгсөн сүнсийг амьдруулахад саад болоод байгаа энэ хадыг зайлуулах хэрэгтэй. 그냥 테를지만 데려간다 구원받는 게 아니고 Зүгээр би энэ хүнийг тэрэлжрүүл аваад явчих юм бол аврагчихна гэсэн үг биш. 한 마음과 한 뜻이 돼서 그 무거운 돌을 옮겨야 돼요. Нэг сэтгэлдээ, нэг хүсэлтэй болж иш энэ хадыг зайлуулах хэрэгтэй. 혼자 못 옮겨요. Ганцаараа зайлуулж чадахгүй. 함께 옮겨야 돼요. Хамтдаа зайлуулах хэрэгтэй. 우리가 왜 합심해서 기도해야 되냐? Яагаад бид нар нэгдмэлээр залбирах хэрэгтэй вэ? 그 기도로 무거운 돌을 옮기는 거예요. Тэр залбирлаараа бид нар энэ том хадыг зайлуулж байгаа. 간절하게 합심해서 기도해야 그 무거운 돌이 옮겨지는 겁니다. Чин сэтгэлээсээ нэгдмэлээр залбирч чадж байж ижил бид нар энэ хадыг зайлуулж чадна. 이 5월, 6월을요. Энэ 5 сар, 6 сар 우리가 교회 안에서 전도를 위해서 한 마음과 한 뜻이 돼야 됩니다. бид нар чуулган дотроо нэг хүсэлтэй, нэг сэтгэлтэй байх хэрэгтэй. 제가 이번 5월 들어서 좀 생각나는 게 뭐냐면 За энэ 5 сард надад юу бодогдсон бэ гэхээр 우리 형제자매님들 마음이 많이 흩어진다 생각이 듭니다. ингээл ахан дүүсийн маань сэтгэл зүрх ингээл нилээн л ороо босгоо болчихжтэй гэсэн бодол төрсөн. 개인적으로 많은 일들이 있어요. Мэдээж энэ хувь хүн тус бүр өөр өөрсдийн гэсэн ажил алавтай байгаа. 몸이 아파서 치료받을 수도 있고 За биеийн өвдөөд имчилгээ хийлгэж байгаа хүмүүс ч 뭐 байгаа. 아이들 졸업시키는 일도 있고 За хүүхдүүд нь сургууль соёлоо төгсөөл завгүй хүмүүс ч 근데 байгаа. 날씨 따뜻해지니까 돈 벌 일도 있고 За цаг агаар нилээдгүй дулаарчихсан уран цаг ирчихсэн учраас мөнгө төгрөг олох гээд хөдөлмөрлөж байгаа 뭐 хүмүүс ч бас байгаа. 요즘 여러 솜에서 행사들도 있다고 하고 За олон төрлийн сумуудад янз бүрийн үйл ажиллагаа болж ийн гэсэн 많은 일들이 있어요. их олон ажлууд өрнөж байна. 마귀는요 Бузар сүнс 먼저 구원받은 그리스도인을 자꾸 흩으려고 합니다. Бузар сүнс төрүүлээд аврагчихсан Христэд итгэгч нарыг тарааж бутраах гэж оролцдог. 교회 안에 한 마음과 한 뜻이 되지 못하게 자꾸 흩어버리는 거예요. Аль болох чуулгандаа нэгдээд эднэр нэг бие нэг хүсэлтэд болчих үедээ гэсэндээ тараах гэж оролддог. 계속 귀에 대고 속삭이는 거예요. Тасралтгүй л чихэн дээр нь очиж шивнжээ. 야 교회만 있을 수 없잖아. Байнга сүмдэр байгаад ах хэцүү 너도 үсттэй. 개인 일이 있잖아. Чам ч гэсэндээ өөрийн хувийн ажил 너 байгаа үсттэй. 여기저기 Чи 다녀야지. ийш тийшээ явал та гарч 돈도 ор. 벌어야지. Мөнгө төгрөг ол. 할 일이 많잖아. Хийх ажил зөндөө байна шүү дээ. 마귀는 계속 속삭이는 거예요. Гих мэтчлэнгээр бузар сүнс тасралтгүй шивндэг. 근데 하나님은 뭐라고 하셔요? За тэгвэл бурхан юу гэж айлдаж хэлж байна? 제일 중요한 일이 뭐냐? Хамгийн чухал зүйл чинь юу юм бэ? 그 사랑하는 영혼들이 지옥으로 끌려가는데 Гэхдээ тэр хайртай сүнснүүд чинь там руу чирэгдээд явж штэ. 그냥 내버려 둘 거냐? Зүгээр ингээ хайчих юм уу? 그냥 테를지만 데려간다고 구원받는 게 아니다. Зүгээр чи тэр хүнийг те зуны семинар руу тэрэлж дээр аваад дагуулж очичлаагээ бүх юм болохгүй. 한 마음과 한 뜻이 돼서 무거운 돌을 옮겨야 된다. Нэг сэтгэлээр нэг хүслээр энэ хадыг зайлуулах хэрэгтэй. 여러분 수양회 전에요. Зуны семинарын өмнө 우리가 마음을 교회 안에 하나로 더 모아야 бид 돼. нэр чуулган дээрээ төвлөрөө зүрх сэтгэлээ нэг болгон цуглуулах 이 хэрэгтэй. 무거운 돌을 우리가 함께 옮겨야 됩니다. Бид нар энэ хүнд хадыг хамтдаа зайлуулж холдуулах хэрэгтэй. 정말 수양의 전도를 위해서 한 마음과 한 뜻이 돼야 돼요. Үнэхээр тэрхүү зуны семинарын сайн мэдээний төлөө нэг хүсэл, нэг сэтгэлтэй байх хэрэгтэй. 세상 사람들처럼 여기저기 다닐 게 아닙니다. ертөнцийн хүмүүстэй адилхан ийш тийшээ зугаалц ингээд яваад ах шаардлага байхгүй. 물론 자기 일을 하고 급한 Мэдээж өөрийн 일들을 ажил хийж байна. 해야죠. Яаралтай ажиллаа хийх хэрэгтэй. 근데 말씀을 빠지고 교회를 빠져가면서 그 일을 하는 게 합당치 않은 거예요. Гэхдээ үгээ таслаад тийм ээ нөхөрлөө таслаад тэр ажлаа хийгээд хөөцөлдөд явах нь зохистой хэрэг ерөөсөө биш ээ. 우리가 정말 이 교회에 마음을 두고 이 무거운 돌을 함께 옮겨야 되는 겁니다. Бид нэр чуулгандаа зүрх сэтгэлээ нэгтгэхэд хамтдаа энэ хүнд хадыг зайлуулах ёстой. 여러분 저절로 영혼이 구원받을 수 없어요. Нэг сүнс зүв зүгээр яж хагаад хараа янда аврагддгүү. 우리가 해야 될 일이 있어요. Бид нэр хийх ёстой ажил гарцаагүй 이 байна. 나사로가 살아나기 위해서는 Энэ Лазар амьдрахын тулд 그 나사로를 사랑하는 마음으로 무거운 돌을 옮겨야 됩니다. Лазарын эргэн тойронд байсан хайртай хүмүүс нь энэ хадыг зайлуулж өгсөн. 우리가 이 무거운 돌을 옮기냐 옮기지 못하냐에 따라서 그 영혼이 구원 받을 수도 있고 못 받을 수도 있어요. Бид нэр энэ хүнд хадыг зайлуулж чадаж байна уу, чадахгүй байна уу гэдгээс шалтгаалаад тухайн хайртай сүнс маань аврагдах уу, аврагдахгүй юу гэдэг хувь заяа нь яригдана. 이번 여름에 우리가 정말 전도를 위해서 한 마음과 한 뜻이 돼야 됩니다. Энэ зуныг бид нэр үнэхээр сайн мэдэн дээр төвлөрөөд нэг сэтгэл, нэг хүсэлтэй хамтдаа хөдөлмөрлөж хичээх хэрэгтэй. 자, 마가복음 2장도 보겠습니다. Марк 2 дугаар бүлгээс харъя. 자, 이 마가복음 2장에 한 중풍병자를 예수님 앞으로 데려가는 사람들이 있어요. За Марк 2 дугаар бүлэг дээрээс харах юм бол нэгэн саа өвчтөе хүнийг Есүс рүү авчирж байгаа үйл явдал гарч байна.
그 중풍병자가 고쳐지기를 바라는 사람들이 데려가는 겁니다. Үнэхээр энэ саа өвчтөе хүнийг эдгэрчээсэ гэсэн чин сэтгэлтэй хүмүүс түүнийг дагуулж ирж байна. 근데 쉽지 않아요. Түүнийг дагуулж ирэхэд амархан байгаа. 많은 방해물이 있는데 그걸 뚫고 가는 거예요. Маш олон саа дотор байсан тэр бүхнийг даваад гарч ирсэн. 자, 여기 2장 1절부터 5절까지 보면요. За 1-ээс 5 хүртэл харах юм бол 예, 한번 같이 읽어보겠습니다. хамтдаа уншийе. Хэд хоногийн дараа Есүс Капернаумд буцаж ирмэгч гэртээ байгаа нь дулджээ. Олон хүн цугларснаас үүд хаваар нь хүртэл зайгүй болжээ. Тэр тэдэнд үг айлдаж байлаа. Тэд нэгэн саа өвчтнийг дөрвөл дамнан түүнд авч ирлээ. Хурсан олноос болж түүнд хүрэх боломжгүй байсан тул тэд түүний байсан газрынхын дээврийг хуулж цоолоод дэвсгэрийг нь хөвтөө өвчтөнтэй доош буулгав. Есүс тэдний итгэлийг хараад саа өвчтөнд "Хүүмэн нүгэл чинь уучлагдсан" гэв. 이 중풍병자는 누워 있는 사람이에요. За энэ саа өвчтөе хүн гэх юм бол хэвтрийн хүн бэ. 스스로 못 걸어요. Ерөөсөө өөрө ганцаараа биеэ дагаад алхаж хөдлөх боломжгүй. 그러니까 침상채 들고 예수님 앞으로 데려가는데 Гэтэл энэ хүнийг бүр тийм ээ өвчтөе хүнийг нь ор дэвсгэртийг аваад ирсэн байна. 사람들이 너무 많아서 못 가는 거예요. За тэгсэн чинь ингээл Есүс рүү очих гэсэн чинь маш олон хүмүүс байсан явж чадхааргүй 이 болсон. 사람들이 어떻게 해요? За тэгсэн чинь энэ хүмүүс яасан бэ? 야, 사람 너무 많다. 가지 За 말자. хүмүүс амар олон байна. Очихо болий. 다음에 가자. Дараа л болий. 그렇게 한 게 아니죠. Гээгүй. 그 예수님이 계신 지붕을 뜯어내고요. Есүсний байгаа газрын дээврийг нь хуулсан. 위에서부터 그 중풍병자가 있는 찜장을 달아내립니다. Тэгээд цоолоо тэрхүү цоорхоогоороо нөгөө хүнийг ор дэвсгэртээ доош нь буулгасан. 5절에 보면요. 5 дээрээс харвал 예수께서 저희의 믿음을 보시고 중풍병자에게 이르시되 Есүс тэдний итгэлийг хараад саа өвчтөнд 저희의 믿음을 보시고 тэдний итгэлийг хараад гэсэн байна. 그러니까 먼저 구원받은 사람의 믿음이 중요해요. Тэгэхээр төрүүлээд аврагдсан хүмүүсийн итгэл чухал ахна. 여러분이 중요해요. Та бүхэн өөрсдөө чухал. 여러분이 어떤 마음과 어떤 믿음으로 이번 수양회를 준비하느냐가 중요해요. Та бүхэн энэхүү зуны семинартаа ямар сэтгэлтэй, ямар итгэлээр бэлдэж байна гэдэг чинь чухал. 아유, 그때 돼서 그냥 한 사람 데려가면 되겠지. За нэг цаг нь болвол нэг хүн дагуулсан явуул болоо үз. 그냥 놀러 가자고 해서 데려가면 Өөр нэг 되겠지. сайхан агаар залхинд гараа зугаалыгээл дагаад явуулчвал болно шүү дээ. 안 되잖아요. Ингэж болохгүй. 작년에 경험하셨죠? Өнгөрсөн жил бид нар хангалттай туршил болж үзсэн шүү дээ. 안 돼요. Болохгүй. 예. 그렇게 쉽게 데려가면 안 돼요. Зүгээр нэг амархан ингэж хуураад авч явж өрөөсөө болохгүй. 여러분, 정말 구원받으러 가는 길은 어려운 길입니다. Үнэхээр жинхэнэ авралыг олж ирдэг зам тийм амар зам биш. Би 쉽게 구원받을 수 없어요. амархан аврагдах боломжгүй. 우리가 이 2달간 간절히 기도하고 Бид нар энэ 2 сарын хугацаанд чин сэтгэлээсээ залбирах хэрэгтэй. 그 사람은 아무 관심이 없잖아요. Тухайн хүн маань сайн мэдээ тарааж байгаа тухайн хүн маань ямар ч анхааралгүй байлаа. 그 마음 바치려 부지런히 갈아야 됩니다. Тэгвэл бид нар тэр хүний зүрх сэтгэлийнхэн талбайг байнгын хагалж бэлдэх хэрэгтэй. 자, 여러분 올해는요. За энэ жил 그냥 테르치 수양관이 얼마나 좋다 이렇게 좋게 얘기해서 데려갈 생각을 버리시고 за энэ жил та бүхэн сайн мэдээ тарааж байгаа хүн дээрээ очил зүү өстө тэрэлж рүү зуны семинарт очих юм бол ийм юм гоё байдیں۔ Тим ч юм гоё байдیں гэж ингэж хэлэхгүйгээр 그렇게 데려가지 마세요. ингэж битгий хэлээ дагуулж яваарай. 정말 말씀을 먼저 전해주고 Үнэхээр өөртөө очиод төрүүлээд үгийг зааж 간절하게 дамжуулаад 마음밭을 갈아서요. чин сэтгэлээсээ очиод тэрхүү сэтгэлийнхэн талбайг хагалж бэлдээрэй. 정말 하나님의 말씀을 듣고자 하는 마음을 가지고 가게 해야 돼요. Үнэхээр тэр хүнийг очиод тийм ээ чин сэтгэлээсээ бурхны үгийг сонсъё гэж хэлтэн тийм болтол зүрх сэтгэлийг нь бэлдээд аваад яваарай. 그게 쉬울까요, 어려울까요? За ингийн тулд энэ ажил маань хэцүү юу? Амарх нь уу? 어렵죠. Хэцүү шүү дээ тийм ээ. 그냥 테를지 놀러 가자 해서 데려가는 거 쉬워요. За мэдээж энэ тэр хүн дээрээ очиод тэрэлж рүү сайхан амралтанд яваад ирэй гэж хэлээд дагуулж явахд бол амархан. 차비만 준비되면 데려갈 수 있어요. Тэр шууд унааныхын зардлыг бэлтчихэл юм бол аваа явчихна. 근데 그 사람이 정말 구원받고자 하는 마음을 가지고 데려가게 하기는 어려운 거예요. Харин тухайн хүнийхээ зүрх сэтгэлийг нь бүр аврагдчих юмсан, бурхныг мэдчих юмсан гэсэн сэтгэлтэй болгоод аваад явхад хэцүү. 그건 무거운 돌을 옮기는 거예요. Энэ жил нөгөө нэг том хадыг зайлуулж байгаатай. 지붕을 뜯어내야 되는 거예요. Энэ нөгөө нэг дээврийг хуулж байгаатай адилхан гэсэн. 먼저 구원받은 사람의 간절한 기도와 수고와 희생이 필요한 거예요. Тийм учраас төрүүлээд аврагдсан хүний чин сэтгэлийн залбирал, хөдөлмөр, хүч хүс хэрэгтэй. 한 번 만나서 안 되는 거예요. Ганцхан удаа очиж уулзаад болчихгүй. 계속 만나고 Тасралтгүй уулзах 계속 선을 хэрэгтэй. 행하고 Тасралтгүй сайныг үлдэх 성경 хэрэгтэй. 말씀들도 조금씩 전해주고 Библийн үгийг жоохон ч гэсэндээ зааж өгөх хэрэгтэй. 에덴 동산에서도 좀 말해주고 Эдийн цэцэрлэгийн талаар
тухай очиж ярьж өгөх 노아 홍수에 хэрэгтэй. 대해서 좀 얘기해주고 За дараа нь очихдоо Ноагийн үерийн талаар хэлж өгдөг ч юм 이스라엘 уу. 역사에 대해서 좀 얘기해주고 Израилийн түүхийн талаар хэлж өгдөг ч юм уу. 10번을 만나듯 10 удаа уулзсан ч бай. 20번을 만나듯 20 удаа уулзсан ч бай. 자주 만나면서 байнга л уулзах болгондоо 그 하나님 말씀에 관심 없는 마음을 부드럽게 만들어야 됩니다. нөө бурхны үг рүү хандахгүй байгаа зүрх сэтгэлийг нь зөөлөж өгөх хэрэгтэй. 여러 가지 방법으로. Их олон төрлийн арга барилаар. 요즘 뉴스들도 많잖아요. За сүүлийн үед ингээл янз бүрийн мэдээ гарч ш. 러시아나 우크라이나 전쟁도 있고 Орос Украины дайн байна. 이스라엘 전쟁도 있고 Израилийн дайн байна. 그런 뉴스들도 보여주면서 Гэх мэтлэнгийн мэдээнүүдийг үзүүлээ. 야 이런 내용이 성경에 있다. Эдгээр агуулгууд чинь бүгдээрээ Библиэлд байгаамаа. 성경 정말 놀랍다. Үнэхээр Библиэлд гарч байгаа энэ агуулгууд чинь гайхалтай зүйл юм аа. 이번에 테를지에 가서 한번 배워보자. Тэгвэл энэний талаар тэрэлж дээр очиод нэг сураад судлаад үзье. 그 사람이 정말 아 성경 말씀 배우러 가는구나라는 걸 알고 가야 되는 거예요. Тэгэхээр тухайн миний сайн мэдээ тарааж байгаа хүн тэрэлжид очиод би Библийн семинар сонсох юм байна штэ гэдэг тэр сэтгэл зүг нь бэлдээд аваад явах хэрэгтэй.